Сүүлийн 3 жил үргэлжилсэн валютын ханшийн өсөлт өнгөрсөн 7 оногт 2600 хүрээд буусан. Ханшийн өсөлтөнд хамгийн ихээр өртөг хэсэг болох иргэдийн хувьд бараа бүтээгдэхүүнээр дард нь эртгэ. Өөрөөр хэлбэл авдаг өсөнд талах өндөг тос нь өдөр бүр 50-100 төгрөгөөр нэмэгдэж байгаа нь иргэдийг тойлтуулж байгаа юм а. Хэдийгээр улс орны эдийн засгийн байдал хүнд байгаа ч гэлээ өөрсдөө үйлдвэрлэдэггүй бүтээдэггүй манай улсын хувьд ам долларын өсөлт хамгийн их нөлөө үзүүлж байгааг иргэд онцоллоо. Төргийн ханш ингээд буугаад долларын ханш өсөөд тасар бид нарт бол аягүй хохиролтой. Тэгээд ингээд жижиглийн одоо ингээд ихэр жимс юмны үн ингээд дагаад бас өсчихдөг. Тэгээд ингээд 100 төгрөг 200 төгрөгөөр өсөх нь бол бид нарт аягүй ингээд тохиролтой байдаг. Нэг юм авах гэхлээр өглөө босхолоор 100 төгрөгөөр нэмэгдсэн байдаг. Нүлэх гэсэн. Одоо ингээд өсчих юм бол тэгээд тэр ханш дээр тогтчихдөг. Доллар хэчнээн ч буугаад нэмэргүй. Буугаад юу бараа нь бол хэвэрэл яваад байдаг. Нэг тийм жишг тогтцсон. Энийг одоо энэ шинээр гарч байгаа улсууд нь ойлгож мэдэрчлээ гэдэг байлгүй гэж ойлгож байна. Шинэ гарсан улсууд энийг зохицуулах байлгүй дээ гэж бодож байна. Тэгвэл байрных гэр хороолтын тэр дэлгүүрүүд бол өвсө одоо 200 дотор дэвсө дандаа нэмчихдэг хэрэгтэй. Өөрөөр тэндээс үл юм авалт байхгүй тиймэрхүү байдалтай хэрэгтэй. Худалдаа эрхлэгчид үнийн өсөлтийг хамгийн их мэдэрдэг хүмүүс өдөр бүр иргэдтэй тулч харилцдаг тэдний хувьд 2016 он үнэхээр хүн жил гэдгийг онцоллоо. Усан импортын бараг хилтгүү дотоодын үйлдвэрлэгчид хүртэл бүтээгдэхүүнийхээ үнийг нэмж байгаа явдал нь үнийг хэрчж байгаа юм а. Өчтөр мөнгө жахсан манайхан амарсан өнөөдөр орж иж байгаа баруун бүгд нэмгдэл ороод байна. Тэгэхээр 7 оног бол. Тэр чи бид нар түрээсээ ч дийлхэж байж шээ. Ашгүй аягүй багтаа болсон. Нэг юм дээр чи бид нар 200 төгрөг нэмдэг гэсэн бол нэмж чадах байж шээ. Хүмүүс уурлна. Уурлаа хэлэхэр чинь учирлаа зарим нь ойлгом зарим нь хараага ярэгэд энийг чи бий юм болж Эндээс үүсгэд иргэдийн амьдрал сүүлийн жилүүдэд өөдөжл төвссэнгүү гэдэг нь харагдаж байна. Хамгийн гол нь өсдгүү цалин буурдгүй иргэдэд бодгүй төр удаан үргэлжилбэл ядуурл дээцэгтэй хүрнэ гэдгийг олон улсын байгууллагууд судалгаан дээр үндэслэн онцлсоор байгаа юм а.